За энэ янзын агаараас яадаг гэдэг юм бэ? Үу. За энэ уу муу амар юм. Галлах нь шүү дээ. За юу бодох нь. За гоё юм болдго юм байна. За энэ дотор юу вэ? За энэ одоо цэргийн зөрүүтэй робот. Оо за за за, энэ одоо юу вэ? Ака. Юу вэ? За энэ цомнуудад гарнат. Гранат F1 хоригдлын гранат. Гарнат мөн үү? Мөн мөн. Энэ F1 гэдэг нь шүү дээ хоригдлын гранат байхгүй юу? Хөнөөлийн радиус нь 200 м. 200 м. Тий. Тэгээд ингээд 600 грамм чинь тий. Аа. Энэ нь болохоор хөнөөлийн радиус нь 25 м. Аа аа бас Энэ юм үү? эргээдээ 5 гээд тавшилтын гранат. Аа бас дотор олон Энийг бол гэдэг юм. тий 3 хүчтэй юм халуучны араас шийдэхгүй хөнөөлийн радиус нь 5. Энэ яа тийм? Энэ нь болохоор танк хэсэг үзэх гранат. Аа канон дээр гараад идэг гэдэг шүү Тий. Танк хэсэг үзэх. дээ. Танк хэсэг. За за за. За энэ одоо ямар гоо юм бэ? АКМ энэ маань инспе гэх шүний хараа гэсэн. Шүний хараа. Тий. Аа. Нэг АК-47 гэдэг чинь ерөөсөө энэ юм уу? Тий, тэрний сайжруулсан хэлбэр гэсэн. Аа за за. Амар амар юм байл юм байна. За энд бас нэг амар юм байна. За их гоё юм. Оо энэ ямар амар сүм бэ? Хүүх. За энэ Тэр гарнаж шидэх шин. сүм чи ийм амар том байдаг юм шүү дээ. Энэ юуны сүм юм? Энэ артиллерийн Японы 100 мм бэс 3. Хэдэн метр явах вэ энэ буудлаа? Одоо 20 км. 20 км. 20 км. Оо, Газ-ыг хахгүй байж байгаа нь энэ шугамудаар тооцоод хийгээд шууд. тууцах юм. 20 км нисэх юм уу? Амар юм шүү. Амар юм шүү. Аа энэ нөгөө мин байна шүү дээ тий. Календар хараад байдаг юу юм Одоо энэ харагцаа хэд болохоор танк сэргүүцэх минут. танк гэсэн үг чинь. Тэр одоо энэ одоо явган зэрэг гэсэн үг юм. Аа энэ бол танкийг бас будаа болох нь шүү дээ. Хүчтэй гэсэн үг юм тий. Тэгээ одоо гинж минжиг нь одоо устгаад одоо айц. Энэ болонгууд яг танкийг ч одоо нэг ёроол ус нь ингээд хамгийн нэмтгийн хэсгээс нь соргил төвч ингээд танкийг устгах тавтай юм байна. Оо за за, амар амар юм байна. Календар харж ирсэн юм бүгд л яг нүдэн дээр байна даа. За энэ одоо цацргийн хэмждэг юм байна. Аа амар амар юмнууд байт юм байна. За энэ сүм. Танкны сүмнүүд юм уу? Тийм 100 мм-ийн танк гэсэн. Танкны сүмнүүд юм. Хүүх. Энэ одоо хэдэн километр нисэх вэ? Энэ 20 км-т бол асуудалгүй. За. Хөнөөл адуулах чадвар нь болонгууд 20 км байгаа. Тэрнээс цаашаа болохоор ерөөсөө нисхийн үед бол нисэнэ. Гэхдээ ерөөсөө хамгийн сайнараа хоног учрах чадахгүй гэсэн. Гэтэ 20 км ямар тийм амар нисдэг юм те? Яг яг энэ сум нь болонгууд 100 мм сум нь танкнаас гадна BS3 гэдэг Япондаас сэргэлж байгаа. Японд уу? Оо, за за. За, тэнд бас загвар. Гадаа байгаа юуны сум юм, тийм. Тийм. Амар юм.